баярлаа амьдрал таарлцсан хүн бүхэнд баярлаа аз жаргал бэлгэлсэн бано баярлаа оо самано пүрэвд орч гэж хүн таарэ а пүрэвд орч таарэ за өдрөмдөх хөргий өдрийг сайхан өнгөрүүлж гэнэ үү та За тантайг одоо нийслэл Улаанбаатар хотоос удастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаамаа. Тэгэхээр манай радиогоор дамжуулаад таны найзуудаас найзтай хөөрхөн хүүтэй болсонд нь баяр хүргье гэдэг мэдчилгээ илгээсэн байгаамаа. Тийм харин найзуудынх нь илгээсэн мэдчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээмж сонсох боломжтой байна уу? Боломжтой байна. За тэгэхээр таны хамгаас хайрт найз давг болжоор ганд толго бүрв цогт лавг баяр дорш нуруу гарын гэр бүлээс тань зориулаад мэдчилгээ илгээсэн байгаа юм байна шүү. За тэгээд илгээсэн мэдчилгээгийн танд дамжуулж өгье. Юуны мэн найзтаа энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Хамгийн түрүүнд хүүтэй болсонд нь халуун баярыг хүргэж байна. Миний найз 2024 онд бүтээлээр дүүрэн урам тэтгсэн амжилтаар баян зорьсон зүйлс нь өөдрөг байж гэгийн гэрлээр гэрнэ гэж гэрэлт оюунаар ухаан тэлж ариун хүслэн амьдрал олж аз шаргалаар дүүрэн явахыг найздаа хүсэн өрөө. Найз минь уйсан хүлэг нь хурдан байж манлайлж явахтай. Найзынхан гэр бүлийн хорвогийн хамгийн сайхан бүгдийг үсэ найздаа эзгаргүй хайртай шүү гэдэг үртэй хүн жаргалтай хэмээх сайхан дууг танд зориулсан багама. За хоёул найзуудынх нь танд зориулсан дууг сонсоод иргэд холбогдъё. Та утсаа битгий залгаарай. За. Ha ha ha.
Өссөн биен эрүүл байж, эрхэлсэн ажлаа манлайлж явах болтугай, асаасан гална төлөлдөн бадарч, амьдрах орчин чана жаргалаар бэлхэх болтугай найз минь. Найзынхаа гэр бүлд энэ хорвогийн хамгийн сайхан бүгдийг хүссэн эрөө хөөрхөн хүүтэй болсонд нь баяр хүргье гэд. А найз давг болжоор ган тулаага бүрв цогт лав хоёр доош ном нарын гэр бүлээс хайрт найз бүрв дөрчд ойлгосон төчлөгийг дөнгө цоврогч дууслаа. Зэрэгт холбогдъё байна уу? За найзуудынхаа нэргээсэн төчлөгийг таалагдсан болов уу танд? За тэгэхээр хоёулийнх нь яриа бичлэг болоо үлдхэн. Энэ хөө мөч танд бас найзуудтай хандаад хэлэх үг байгаа болоо. Аа мэн ч төсөөсөн найзуудтай маш их баярлалаа. Тэгээ гэр бүлүүд бүгдээр нь ажлууд мөртөн сайн сайн хамхныг үсэн ёроо гэж хэлгээ. За тэгэлгүй яхав. Таних амьдралд ч бас энэ хорвогийн хамгийн сайхан мөгдийг үсэй. Амьдрал нь аз жаргалаар дүүрэн ажил үйлс нь үргэлж бүтэмжтэй байхыг хүсэн эрөө өдрийг сайхан өнгөрүүлээрэй та. За баярлалаа баяртай. Баярлаа амьдрал таарлцсан хүн бүхэнд, баярлаа аз жаргал бэлгэлсэнд, баярлаа баяр жаргал бүхнийг минь хуваалцсан, баярлаа та нартаа.